Эй, за юу байцгаана. Өнөөдөр бүгдээрээ эпизод бүхнийг одоо шинээр эхлүүлнэ. Тэгээ өмнөх зүйлээ мартаад тэгээ би одоо өөр дахин нэг шинэ аккаунт нээгээд гоё байсан байгаа. Тэгээд 1 2 3 Нэг иймэрхүү байшин барьсан. Нөгөө нь энэ уг нь бол Greenmax-аас арай өөр шүү, guys. Арай өөр. За энэ ч манай ингээд нохойнууд нар байна. Тэгээ манай нэг нохой нь өгцөл дээ. Тэгээ энэ ч нэг гурван мууртай. Нэг нь ажицээ. Үгүй нэг нь аж шүү. Дараа муур олж ирв. За энэ ч ингээ манай гэр юм зөө. Би чи бүр ёо энийг 5 хоног тоглосон тэхүү. 5 хоног тоглосон ш. Guys, тэгээ би штэ хажуугаар штэ diamond armor хийсэн зөө. Би штэ аймар мангар том агуулсан байхгүй ах бид хоёр. Тэгээд нэг ийм юу diamond armor-тай болцсон. Ингээд. Тэгээ миний аватар бол нэг dream юутай. Тэгээ нэг иймэрхүү зөө. Одоо би бас дахиад зөндөө сууд энэ чинь хэдэн diamond олсон зөө. 62 diamond. Хүүх. Тэгээ агуугаар дүүрэн diamond. Тэгээ энэ чинь бас алтан armor-тай. Яа. За бүгдээрээ guys одоо дахиад явж. За одоо би явна. Явж. За би чинь нэг илүү iron pickaxe. Iron pickaxe. Iron pickaxe аваад одоо жоохон гацаад байж магадгүй шүү, guys. Бусад зүйлээ бас танилцуулъя зөө. Йоо, энэ гацаа. За энэ бол манай энэ ингээ гал малтай ямар учиртай гэдгийг та хэд мэдэх үү? Энэний учир нь зөө. Энд ч дотор баахан цасан хүн байгаа зөө. Энд чи одоо creeper явдаг гэж бодъё доо. Тэнгүүчтэй энэ чинь цасаараа буудангуудаа тэр цас нь галантай хүртэж галаар боддог байхгүй. Нэг иймэрхүү юутай. Энд чинь одоо би өөрөө гарч хийсэн амьтан хамрах ч юм уу. Тийм зүйл. Тэ. За энэ чинь ингээл энэ сайхан хийсэн байна. За тэгээд бас энэ чинь лифттэй зөө. Guys, энэ чинь ингээ лифттэй. Ингээ бочно ёо. Алиг гэлзэр гэлзэр гэлзэр. Үгүй яагаад damage авахгүй юм? Үгүй. Damage яагаад авахгүй юм юу? Энэ ямар сонин юм бэ? За тэр яах вэ? Мэдэхгүй нэг гацаад л байгаа. Гацсан юм л. Тоглоом алдаад орж ийн үү яах. За энэ ч бас ингээд бас дахиад доошо буух юмтай зэ. Тэгээд энэгээр ингээ галт тэргээр ингээ явна зөө. За одоо би энэ чи агуур орж юу яа. Хэдийхэн байгаа бол яах вэ? Надаа бүр iron сэлэм байж байдгүй наа зөө. Юу юу ийш биш. Нэр энийг ухаагүй ш. Энийг дараа явж байгаад авна. Diamond байвал. Ийш ингэж нөгөө нэг аварга том хавуулж. Үгүй. Миний авгай ажицээ. Авгай? Юу? Үгүй. Энэ аваар лийдэг үсттэй. Яац юм? Би бодлоо өрөөгөөгүй guys. Би тэр 62 diamond нээрэнгээсээ үүрээд авсан. Нөгөө нэг үүрээ ингэж яаж юу энэ илүү нэг устай. А тийм шүү дээ, энэ шүү дээ. Үу ээ. Тэр ингэ damage авахгүй байхгүй юу? Одоо энийг буутгаа. Чамайг ондоо энэ ондгүй над. Тэгээ damage авахгүй байгаа байхгүй ямар сонин. Би энийг л бодоод байгаа. Яагаад damage авах? Зөөч guys. Энэ амар ингээ бид хоёр зөндөө явсан зүйл. Одоо ийшээгээ нэг хэдэн дайм даа. Одоо яж амар том газар байсан. Нээрээ guys энэ амар болгоомжтой явахгүй шүү дээ. Өн юу билээ нэг эвэр шиг нэг мангас идэж шүү дээ. Эвэр шиг нэг мангас идэж шүү дээ guys. Тэр нь байгаад наад юм. Тэгээ бид хоёр арай бэлэн болоогүй. Бид хоёр бэлэн болоогүй. Тэр яг тэр хэвцээ байгаа. Юу өстой? Нийл үс. Энэ жоохон юм. Да миний torch юм. Дээвэж авахгүй байгаа жоохон сонин байгаа. Энийг бүр ингэ зомби нүрээ. Тэр хавьцаа юу ч аваагүй шүү. Тэр юу нэг юм жоохон бэлэн. Яа, энэ ямар лайт юм бэ? Гацаанд. Тэгээд тийш оцсны даа. Яа, би ёстой guys. Түрүүж ингээ энэ чи явлаа тэхүү. Яа. Creeper чи зүгээр хол гараа юм. Жон creeper юм. Хэцүү. Тэгээ энэ хавиар чи одоо юм байна уу? Хэцүү юм бэ. Би нэгэр чи явдуу. Ёо яа энэ яа гоё. Би нэг олцоо одоо би нэг алж. Чи лава байна. Би чи яваагүй санагдах юм. За нүүрс яг нүүрс бол арай их болж байгаа. Энэ юу л энэ чи юм биш. Йоо. Йоо, та юм лайт юм бэ? Оо нэг гэж байна наац юу. Энийг бол би ерөөсөө аваагүй. За би энэ iron эвдлээд яа. Та хэдийг яа. Та хэдийг нэг. Oh my god. Oh my god. Эдийнхэн байгаа болов уу? Би ямар сонио guys. Үгүй яахад ямар сонио? Тэр comment хэсэгтээ бичээд өгөөч guys. Яагаад үгүй байгаа comment хэсэгтээ бичээд өгөөч. Цаашаа цаашаа. Ямар тэлт юм. Энэ хавьцаа нэг нөгөө нэг муухай юм чи таарч ирсэн. Йоо. Let it be. Дэлбэрч хүн алахаас өөр мэддэггүй юм. Оо е та чи цөмөөрөө хүн яах гэдэг юм бэ? Би зүгээр мөрөөр явж байгаа юм. Оролдоод өөртөө гэж. Өө надад 19 torch үлдсэн нөө. Чи хүрэх юм бол гэж биш. Одоо би шиг санаж. Юусоо дэмж. Гэж тэр чи diamond юм. Diamond биш үү? Яг би хамаг diamond дээр аваачсан бит хоёр. Тэгэхээр аргагүй хамаг diamond дээр авчихсан. Би чи бүр гэрээс юм уу? Тэс би доош бол тэр ингээд үхэхгүй. Аймар цэна. За тэр нөгөө нэг аймар юм чи тэнцээ байгаа байхгүй юу? Би явлаа, би тэр өстө үнэн барахгүй. Энэ одоо бүр хаа сайгүй. Би тэрнээс аймар айдаг. Би нэг манай ах чинь аймар баахан пиалуу тарах. Үгүй тэр ойртож. Гэс ёо би айгаад байна үү. Би тэрний муухай юмнаас чи айд. Йоо байж guys энэ авир чи бүр харагдсан юм шүү. Йоо guys би дахиж тэр доошо буухгүй ёо. Йоо за. Йоо guys нөгөө нэг аймар мангалтай чи дахиад таарад ёо. Үлээгөө үзэж ирлээ шүү дээ. Цаад ч одоо наваад дагаад ирсэн байгаа юм ёо. Ёо би түүнээсээ зөндөө цуглаа шүү. Тэр нэг мангасыг чи ална гэж бодлоо. Би тэр авуу руу тэгэж орохгүй ёо. Би ална гэдэг. За энэ чи хаяа нэг хэдэн iron байна. Энийхийг халаа. За би гэс модонд явчих. Дараа нь дахиад нэг хувцсыг нэ. Ногоон өнгөөр одоо энэ нөгөө нэг diamond чи юм одоо ямар хувцас юм. Guys та чтэй armor штэ. Яаж хийдгийг мэдэхгүй нэг янз бүр мэдэхгүй guys. Та дараа нь мод авчи за. Өө ёо ёо. Э би ингэсэн ч дэмж авахгүй шүү дээ. Өө нээрээ гэрт чинь мод байгаа л уу? Үгүй одоо гэрт чинь 6 мод байгаа шүү. За одоо яа. Үгүй. Тэгээд өөрөө чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр арай шударга бус байгаа зү. Тийм байгаа зү guys. Жэнэ бас тойрол юм хөөрхөн хашаач. Энэ л манай Нөркө. Нөркө гэж байгаа тэнэг юм байна. Жах энийг энэ чинь яг тэнэг юм шиг creeper дэлбэрээд тэгээд ингээд. Одоо байж магадгүй. Тэгээ энэ чинь 9 налтай одоо халаач. За, одоо би та нарт яаж хийдгийг заагаад өгье. Тэгж л энэ газар чинь энэ юу болов юу энэ гар мар. За, энийг аван зөө guys. За, дараа нь надад 10 хэдэн алтан зүү. Йоо, яахад би аймар олон diamond тай. За, одоо биш үү? Энд чи ингээд одоо юу л зөө. Гөө нөгөө нэг golden өмд diamond mod зод галан дээр нь ч олон зөө. Бүгдэн дээр нь авдаг гэсэн. Ингээд дүрчдэг юм юу сонин. Бүгдээрээ олон зөө бүх өмсгөнүүд. За шүү дээ, одоо ингэж заагаад үгүй зөө. Энийг авна да. Энд ч ингээд тавин зөө. Дараа нь энийгээ тавиад ингээд ийм болгодог байхгүй. Дараа нь өөр арга заагаад өгье. За, одоо ингээд хийчихэж байгаа. Эсвэл шүү дээ, нөгөө нэг юм цэнхэр юмар хийж болно зөө бод. За ээж та ёо, энэ би энэ чинь зогсуулаа болдгоо. За, нэг ингээд иймэрхүү ингээд хийчихдээ. За, энэ бол манай ахын өрөө л байгаа л та. Гэхдээ яг би ийш орж болохгүй, энэ ч жоохон цоочдөг. Ингээ онгоохгүй. Өөрөө заавал энэ дотор нь хийж байгаа. Гэхдээ яг guys, орой ахыг ирэхээр штэ бид хоёрын бичлэг хийх гэж оролдоно. Завгүй ч магадгүй. Чи нэг гээд иймэрхүү энэ ч цаана бас хэдэн хувцас. Чи миний бас golden аймар болгоод байгаа. Энийг иймэрхүү болгодیں зөө. Миний алтууд халж уу? Gold ууд. Дахиад өөр хараалаа. За, 14 алттай болсон байна. За, дахиад нэг юм хараад Үгүй ш. Гэж. Эхлээд төө энэ юу гай? За guys, энийг хардаа та харж зөө ингээд тэгээ одоо энийг тавилаа. Дараа нь тэгэж штэ. Үгүй алт биш ээ. Яа, би бүр өстэй мартамхай болчих. Энүүгээр чинь нэр хийж болдог билүү? Я болж шít. Хөө. Оо бас болд юм байна уу? Улаан юутай бол. Гэтэ яг хуу энэ цэнхэр улаан хоёрыг цогтөл дөө. Diamond руу юм дахиад юу вэ? Хувцас хийгээд ёо. Миний diamond ууд хайрт diamond ууд байна. Хаана вэ? Үу жахтан бараг 64 diamond боллоо. Хөө. Нээр 64 diamond болох гээд идэг наац. Diamond-аар нь хадгална. Үүх бурзай. Нэг өмд хийгээд тэгвэж та. Зөөж одоо guys. Гэ өмд тийчлээ зөө. Одоо биш тий. Ингээд. Дараа нь тэгээд за юу. Дараа нь ингээд за сүхэрч авах. За ингээд болчлоо. Хамаг diamond үрчлээ. Хэдэн diamond үлдсэн. Ее 62-оос 33 үлдээ наац юу? Арай юу? За яг хөө сэлэм мэлэм зэвсгүүд нь бол болдгоо мэлээ зөө. За энэ яг уу. Яа. Гэхдээ тийм ч гоё харагдахгүй байна. Ээж тань цэнхрэн цох. Цэнхэрдэл цэнхэр зөгт юм. Яг минийх шиг яг. Үгүй ээ, энийг дараа нь тэгээд за юу. А үгүй штэ, байж та. Энүүгээр чинь нэрийг хийгээд хэлүү би чинь. Бас энүүгээр хийж болд юм а зөө. Тэгээ одоо энүүгээр бас хийж болно. За одоо та нарт аймар гоё марлаа зөө. Ингээд иймэрхүү харагдан зөө. Нэг иймэрхүү тавивал. За одоо улааныг үзье. Өөх! Би энийг хийнэ ёо аймар гоё харагдаж байна тэхүү. Өөх. Өөх. Та ёо би ч өстой аймар увдтай болцоо. За байж та guys би өмсөж үзүүлээд хий зөө. Байж. Бас би яг Iron Man шиг харагдаж байгаа. Тийм байгаа зү. За энэ чинь ингээд миний ингээд хувцснуудын зөв бас өмнөх ийм аймар болсон. Та бүхэн бас энийг туршаад үзээрэй зөө guys. Энэ ёстой шилдэг санаа. За guys өнөөдрийн эпизод ингээд дууслаа. Тэгээд бичлэг таалагдсан та бүхэн одоо like, subscribe дараарай ёо. Энэ яач вэ бас?.